Сайн байцгаана уу? Од өндөр сугаас та бүхнийхээ амрыг ирэн мэдчилж байна. Химийн элементүүдийг хэрхэн нээсэн бэ нэвтрүүлэг маань эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Од өндрийн алтан гишүүд болон чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй Bekutan Kids Event гэж хамтарч ажиллаж байна. Нэвтрүүлэг NTV Од өндөр радио 107 83.3 хөсөө хост төлгөнөөр та бүхэндээ шууд хүрдэгэ. За өнөөдрийн сэдэв бол яод үхэл төрөгдгүү, ам авардгүү гэдэг сэдвээр ярилцж байна. Яг одоо Хятад улсын Ланжи хотоос физикч бэлгүүнтэйгээ холбогдоод байна. Өдрийн мэнд төргий бэлгүнэ. Өдрийн минь сайн байцгаана уу. Монголд амар хүүтэрж байгаа гэсэн үү? Хэд хоног. 40 мөч хүрээд бүр машинууд хөлдөөд сүд болж байна. Харин амар хүүтэрч байгаа. Энд бас ойрын хэд хоног хүүтрээд ерөөсөө тийм хаасайг бол хүүтрээд ах шиг байгаа юм а тий. Яа угаасаа одоо чинь нэг сарын сүүл гэдэг чи яг нөгөө эд хүүтэн байдаг хэсэг нь үү тий. Оо 4-9 тий. Тий 4-9 чи яг амар хүүтрээд. Тэгэл одоо болон дулаарлаа та. Жохон төсчихлээ. Тий. За дэлхийд урьдчилан сэргийлэх одоо боломжтой оюуны хомсдлын номер 1 шалтгаан нь йодын дутагдал байдаг гэж штэ. Тий. Одоо ерөөсөө ингэж байгаа юм. Хүүхэд одоо нэг йод гэдэг элемент чинь бас юу штэ. Хоёлаа өмнө нь фотор, холор гэд хоёр дугаар ярьсан тий. За энэ фотор, холор, бромид, йод. За нөгөө хоёр цацраг идэвхтэй нь юу вэ те? Энэ нийт нэг юм 6 элемент байгаа ямар ч байсан. За энэ 6 элемент чинь болохоор химийн нөгөө алдарт Менделеевийн үйлчлэг системийн монголоор галоген гэдэг байгаа. Англиар халоген гэдэг те. Халогены бүлийн элементүүд гэж нэрлэдэг. За энэ өөрөө ямар учиртай элементүүд вэ гэхээр энэ халогены бүлийн элементүүдийг хоёулаа металлтай уралд оруулъя л та. Жишээ натрита гэдэг ч юм уу те. Ингээд уралд оруулах юм бол давс үүсгдэг байхгүй юу? За энэ өөрөө нэг юм онцгой шин чанар нь байж байгаа. За энэ бол хамгийн одоо яг хөө мэдээж өөр олон шин чанарууд байгаа. Тэр дундаас би цээжлэхэд хамгийн амархныг хэлж байгаа шүү тий. Өөр нэг химийн мэрэгжлийн хүн байвал мэдээж намайг чи дутуу ярьлаа гэж хэлнэ. Бид нар бол хоёулаа болохоор зөвхөн цээжлэхэд амархнаар нь галогены бүлийн элементүүдийг металлтай уралд оруулах юм бол тодорхой төрлийн давсуудыг үүсгдэг байх нэ гэд тогтоочж болж байгаа. Ийм одоо давсыг үүсгдэг. Тэгээд тодорхой юм эрцүүдийг үүсгдэг байна шүү дээ. Тэ? За ийм элементүүд болж байгаа. Гэтэл энэ элементүүд чинь өөрөө дотроо хүний биед орно тийм үү? Одоо ингээд хүний биеийн тодорхой хэмжээгээр агуулгадчих ёстой шүү дээ. Одоо тэр нөгөө хүний биеийн хоёлаа хүний бие ямар элементүүдээс үүсдэг вэ гэдэг дугаар дээр тэдэн хувь нь хүчил төрөвч, тэдэн хувь нь төмөр гэх мэтээр ингээд ярьсан. За тэр үед нөгөө нэг хөв гэдэг нэг юм хэсэг бүлэг элементүүд байсан тий. Аргон, йод гэдэг энэ маш жижигхэн хэмжээг эзэлж идэг ийм элементүүд байна. Тэгэхээр биеинд бол йод өөрөө маш бага хэмжээг одоо эзэлдэг. Яг хүний биеинд одоо эзэлж байгаа юм йодын төрлийн элементүүдийг дотор нь хоёр ангилж байгаа юм л да. Макро хэмжээтэй болон микро хэмжээтэй. За макро хэмжээтэй нөгөө фотор гэдэг ч юм уу те эдгээр элементүүд байгаа байхгүй. Өдөрт хэрэглэх тун нь 100 мг-аас их байх хэрэгтэй гэдэг ч юм уу те ийм хэмжээтэй. Гэтэл йод, бромид ч юм уу иймэрхүү төрлийн элементүүд нь өдөрт хэрэглэх тун нь 100 микрограммаас бага хэмжээтэй гэж байна. Тийм байх хэрэгтэй гэдэг. За яг нарийн ярих юм бол 150 микрограмм л болсон юм байлээ л дээ. Ийм элементүүд орж идэг. Гэтэл эн чинь өөрөө бага хэмжээтэй биш шүү дээ. Айгүй бага хэмжээтэй те 150 микрограмм гэдэг чинь юу гэсэн үг вэ? 1 граммыг хэд хуваасан гэсэн үг вэ? 1000 хуваасан гэсэн үг. Ийм жижиг хэмжээтэй элементүүд байж идэг. Гэтэл энэ өөрөө дутагдал үүсгэхээр одоо хүүхэд өсч бойжж байгаа ялангуяа тэр үед дутагдал үүсгэхээр төрөүний хилдэг тарих мэдрэлийн системийн одоо хөгжилд нөлөөлж эхэлдэг байгаа байхгүй хүүхдийн. Тарих мэдрэлийн систем нь илүү одоо бусад жишээ нь 2 настай ч юм уу 3 настай хүүхэд байлаа гэхэд бусад хүүхдүүдтэй нь харьцуулахад илүү хоцорч одоо хөгжиж эхэлдэг гэж байна. За ийм нэг судалгаа сүүлийн 100 жилийн хугацаанд гарсан байна. За өөр нэг судалгаа нь юу вэ гэхээр йодын дутагдал нь өөрөө тухайн хүүхдийг ADHD-тэй за ADHD чи юу юм бол анхаарал дутмаглын юу ч юм бэлүү хамшинж билүү OCD чи юу вэ? Анхаарч чаддгүй OCD чинь болохоор юмыг нөгөө тэгшлээд ингээд барианд нь оруулаад өгдөг. Монгол орчуулгын буруу санаад идэм аа би ингээд сольж санаад идэм хооронд нь. Тэгэхээр яг ADHD-тэй болгож гин гэдэг ийм бас судалгаанууд гарсан байна. Йодын дутагдал нь өөрөө тий. Тэгэхээр нэгсэндээ йодын дутагдал гэдэг чинь эцээц юу вэ гэхээр тухайн хүний амьдарж байгаа орчин тухайн хүүхдийн амьдарч буй орчин хэрэглэж буй хоол хүнс зэрэг зүйлүүдтэй л хамааралтай болчихж байгаа шүү дээ.
Энийг л би ингээ хангалттай хэмжээнд авч чадахгүй нэ. Тэгэхээр эдгээр маань өөрөө тарих мэдрэлийн системийн хоцрогдсон хөгжил ADHD за зарим тохиолдолд OCD байж магадгүй иймэрхүү зүйлүүд рүү хөтлөж байна гэдэг судалгаанууд байдаг. Тэгэхээр ерөөсөө йод дутагдах юм бол яах нь вэ? Ерөөсөө л бидний биед хүүхдэд жишээ нь йод дутагдах юм бол бүдүүлгээр хэлэх юм бол тарих мэдрэлийн хөгжил хоцорж явагдаад тухайн хүүхдийн суралцах чадвар бага байх юм шүү дээ тий. Бусад оюуны чадвар буурна гэдэг чи юу? Ямар аюултай юм бэ? Тийм юм одоо нөхцлүүдийг үүсгэж байгаа. За энд тэгэхээр нэг зүйлийг бас давхар одоо хатуу давтаад хэлэхэд тий ямар нэгэн байдлаар хүмүүс одоо OCD их гарч ийн, аутизм их гарч ийн, ADHD их гарч ийн гэдэг. Гэтэл бид нэг зүйлийг анзаарах хэрэгтэй. Их гарч ийн үү? Эсвэл өмнө нь бид нар мэддэггүй байсан уу гэдэг нэгт ярих хэрэгтэй. Хоёрт аутизмын шалтгаан бол жишээ нь вакцин гэдэг юм сонин юмнууд яриад байдаг. Үгүй ээ, энэ бол тодорхой хэмжээнд тухайн хүүхэд багада ямар эрдэсийн дутагдaltaй ч юм уу те энэ минералын одоо витамины дутагдaltaй байсан мэж болно шүү дээ. Тэрийг бид нар мэдэхгүй. Бид нар эн чинь тэрийг мэдхийн тулд маш олон шинжилгээнүүд хийх хэрэгтэй те. Тэгэхээр ийм зүйлүүдээс болж одоо наадах нь хүүхэд аутизмтай ч юм уу магадгүй йодын дутагдлаас болоод хүүхэд аутизм үүсгэж магадгүй гэдэг судалгаа хүртэл тэнцээ байж байгаа тийм. Тэгэхээр ийм зүйлүүд байж болно гэдэг анхаарах хэрэгтэй. Түүнээс шиг ганц вакцин тариал шууд хүүхдийг аутизмтай болгодог ч юм уу ийм байсан бол өнөөдөр дэлхийд даяар вакцингүй өсөж байгаа хүүхэд маш ховор байгаа шүү дээ тийм. Маш ховор байгаа. Гэтэл тэр хүүхдүүдийн дунд аутизмтай болох магадлал чинь дагаад ихсэн шүү дээ. Тэгэхээр яг график бол үргэлж энэний эсрэг байж байдаг. Тэгэхээр тэрийг бид нар анзаарч явах хэрэгтэй. Эцсийн эцдэг бодит шалтгаан юу гэхээр магадгүй йодын дутагдал ч бүр нарийн харах юм бол фоторын дутагдал ч юм уу тий. Эсвэл бүр холорын дутагдал ч юм уу байж болно. Эдгээр чинь бүгд хүний биед байж идэг элементүүд байгаа шүү дээ. Өмнөх дугаар дээр ярьсан шүү дээ. Хэрвээ холорыг тухайн эсийн систем маань зөв ингэж одоо нөгөө нэг гейтүүд нь зөв дамжуулах болчих юм бол шууд тэнцээ уушигны ямар нэг өвчлөлүүдийг үүсгэж эхэлдэг тийм. Ийм л зүйлүүд байгаа. Ийм жижигхэн элементүүд дутагдахад л ийм байдал үүсэж хахад тэрийг шууд бид нар вакцинтай холбоё гэдэг ч юм ийм одоо бүдүүлэг ойлголтууд байж болохгүй байна. За нөгөө талд бид нар бүр ялангуяа монголчууд маш сайн мэдчих хэрэгтэй. Хэрэгтэй ч гэжтэй мэддэг зүйл гэсэн. Тэр нь юу вэ гэхээр бамбаа булчирхайн өвчлөл гэж байдаг тий. Бамбаа булчирхай томордог тийм чинь хүний ингээд хүзүү томордог штэ. Ийм төрлийн өвчлөлүүд Монголд бол 30 жилийн өмнө айгүй өндөр байсан. За тэрнээс өмнө ямар эснэ би мэдэхгүй байна. Миний санаж байгаагаар бол 20-с 30 жилийн өмнө өндөр байгаад тэгээд бүр одоо нөгөө нэг кампанит ажил явуулж исэн тийм үү. Хэрвээ чи ингээд санаж байгаа бол жоохон бахад яадаг байсан ш. Зурагтаар йоджуулсан давсаа өдөр тутамдаа хэрэглэж хэвшицгээе гэдэг юм явдаг гэсэн тийм. Байн. За ерөөсөө энэ йоджуулсан давсыг хэрэглэснээр бид нар ерөөсөө бамбаа булчирхайн өвчлөлөөс сэргийлж байгаа тийм ч шууд. Яагаад тэгэхээр бамбаа булчирхай гэдэг энэ эрхтэн байгаа. Миний энэ хүзүүн дотор юм жижигхэн юм байж байгаа шүү дээ. Миний мэдрэлийг тойрсон миний барьж уулдаг шүү дээ баг тий тэр юм жижигхэн эрхтэн тойроод маш их цусны судсууд явж идэг. Нөгөө гүрээний судс энэ төр маань тойроод явж идэг энэ бамбаа булчирхай гэдэг эрхтэн маань. За энэ эрхтэн энэ чи одоо булчирхай юм да тий. Бамбаа булчирхай яадаг вэ гэхээр T3 шүүрэл буюу нөгөө гормон ялгаруулдаг. T3 болон T4 гэсэн төрлийн гормонуудыг ялгаруулдаг юм булчирхай байж байгаа. Энэ гормонууд өөрөө ямар нөлөөтэй вэ гэхээр нэгт бидний метаболизмд маш чухал нөлөөтэй. Метаболизм буюу бодисын солилцоод их чухал нөлөөтэй гормоныг ялгаруулж байдаг. Хоёрт тухайн хүний одоо нөгөө нэг сэтгцийн хувьд эрүүл байх, мэдрэлийн хувьд эрүүл байхад нөлөөлж идэг гормонууд байгаа байхгүй. Тэгэхээр бамбаа булчирхай маань өөрөө ажиллагаанд доголдож эхлэхээр яадаг вэ гэхээр эдгээр гормоны ялгарл багасаад эсвэл хит ихсээд тухайн хүн депрессд орох, сэтгэл гутралд орох. Нөгөө талд метаболизм тэнцээ сааталт орсон. Нэгс метаболизм удаашрна гэсэн үг шүү дээ, тий. Метаболизм удаашрснаар хурдан хөгшрөх, арьс хөгшрөх, арьс шарлах, нүд шарлах, хараа муудах гэсэн юм шинж тэмдгүүд гарч эхэлж байдаг. За бүр цаашаа ингээд лавшраад явах юм бол эрчүүдэд нөгөө нэг төрүү булчирхайн хорт авдар ч юм уу тий төрүү булчирхайн өвчлөлийг үүсгэх нэг юм шинж тэмдэг болдог. Эмэгтэйчүүдэд умаан үзүүний өвчлөлт үүсгэх нэг юм шинж тэмдэг болж идэг. За бүр нэмэгдээд юу болдог вэ гэхээр эмэгтэйчүүдэд нөгөө хөхний хорт авдар гэдэг одоо бол ингээд маш ийм аюултай хорт авдар байгаа юм. Ялангуяа эмэгтэйчүүд тусах магадлал нь эрчүүд тусахаас бараг 10 дахин өндөр байдаг баха.
Ийм өвчин байгаа. Тэгэхээр энийг тусах магадлалыг давхар ихсгээ хийдэг. Ийм аюултай нөхцлүүдийг бий болгож идэг ийм өвчлөл одоо ингээд байж идэг. Гэтэл энэ бамбаа булчирхай томорн за англиар глоер буюу глойт гэдэг штэ тий. Яагаад ингэж томорч ийн вэ гэдэг нь ерөөсөө шууд йодтой холбоотой. Нэг гэсэндээ бамбаа булчирхай маань өөрөө йодоор тижээгдэж идэг булчирхай байхгүй. Тинчээ нэг гэсэндээ йод бол бамбаа булчирхайн хоолно гэсэн. Гэтэл нөгөө хоолнд дутагдаад эхлэхээр хүн жишээ нь яа гэв хоол хүнс дутагдаад эхлэхээр хүн бол тийм ч турж эхлэн тий ядарч эхлэн хөгшөрч эхлэн арьс одоо нэг арьс үс нь унж эхлэн ийм шинж тэмдгүүд илэрдэг шүү дээ. Тэгэхээр бамбаа булчирхай тодорхой хэмжээний йодыг өөртөө аваад тухайн йод нь өөрөө тэр T3 T төрлийн гормонуудыг үүсгэх үндсэн одоо юу гэдэг вүлээ суурин болчихж байгаа байхгүй. Одоо нөгөө нэг ямар материал гэдэг вүлээ тэрийг чи анханаас нь ингэж өгж байгаа нүрс шиг тий цахилгаан станцт бол тэр яг нөгөө их материал тэр их материал нь өөрөө йод байгаа байхгүй. Тэр йодыг бамбаа булчирхай боловсруулад өөр минералууд болон зүйлүүдтэй нэгтгэхэд тэгээд энэ T3 T4 даавруудыг гаргаж байгаа тий. Гэтэл яг энэ гормонуудыг гаргах үндсэн элемент одоо үндсэн их элемент нь өөрөө йод явж байгаа байхгүй тийм чи. Тэгэхээр йод дутагдангууд л тийм чи бамбаа булчирхай томрол ингээ аюул үүсгэж байдаг. Тийм учраас нөгөө 30 орчим жилийн өмнө монголчууд яаж эхэлсэн шүү дээ. Нөгөө зурагтаар бай. Ялангуяа би нөгөө MNB-гэр Америк гардгийг санаад байгаа юм. Йоджуулсан давсаа өдөр тутамдаа хэрглэж эхлэе энэ гэл гардаг тий. Тэгээ байнга йоджуулсан давсаа хэрглэж. Тэгэхээр тухайн йоджуулсан давсны йод маань өөрөө тодорхой хэмжээнд концентрацтай байж байгаа. Тэгэхээр бид нар ингээд давснаасаа өдөр тутамдаа хэрэгтэй байгаа йодыг хэрглэж эхэлсэн гэсэн үг. За үүнийгээ дагаад Монголд бол энэ бамбаа булчирхайн өвчлөл тодорхой одоо ер нь бол нэлээд багассан гэдэг юм байл л та. Бараг 5 дахин багассан гэсэн судалгаа би бараг 10 жилийн өмнө харж ирсэн баха. Огцон багассан байгаа байхгүй тэр чинь. Тэгэхээр ийм одоо ач холбогдолтой ийм тустай элемент байна. За нөгөө талд нэг ийм зүгээр сонирхолтой түүх хальт дуртахад бид нар нөгөө Jetli гэдэг жүжигчин мэдэн штэ тий. Холливуд зодонтой киноны баатар тий. Jackie Chan эдрийн нэг үе. Тэгэхээр Jetli яасан гэхээр Jetli өөрөө бамбаа булчирхайн өвчлөлт туссан байхгүй. Бамбаа булчирхайн өвчин тусаад тэгээд мань нөхөр нэг хэсэг бүр ярих чадвар нь алдагдаа. Тэгээ бүр айгүй хөгшин одоо нөгөө хүн өвдчихөр ер нь дороо хөгшөрдөг штэ. Өөрөө ч гэсэн нас өндөр хүн штэ. Залуу харагдаад байдаг болохоос штэ. Тэгээд нэг юм балараад хэсэг бол бүр кинон тоглож чадахгүй хэмжээнд очсон. За тэгээд мэдээж ингээд эмчилгээ хийгдэж яваад одоо бол харцсангуу одоо энгийн гайгүй төлөврөгөө одоо өвчин нь саарамгдсан гэдэг шүү дээ. Өвчин илүү саарамгчаад гайгүй болсон. Тэгэхээр бамбаа булчирхай гэдэг бол өөрөө юм аюултай өвчин байгаа байхгүй. Тэгээд тухайн хүнийг бас үхэлд хүргэж болдог. Хитрэх юм бол тий нэмэгдэх юм бол үхэлд хүргэж болдог ийм өвчин байна. Тэгэхээр энэ өвчнөөс сэргийлэхийн тулд хүн төрөлхтний нээсэн хамгийн гоё арга бол давсанд йод хийчихье гэж байгаа тийм. Давсанд йод хийчихье. Тэгэх юм бол ерөөсөө бид нар ингээл бамбаа булчирхай юм өвчлүүдийг багасгаж болох юм байна гэдгийг олж мэдсэн. Гэтэл энэ түүх өөрөө яаж олж мэдсэн бэ гэдэг нь их сонирхолтой. Яагаад тэгэхээр ер нь бол ингээд бамбаа булчирхай өвчлөлт дэлхийд даяар л байсан байна л та. Энэ тэндүү дэлхийд даяар байсан. За ингээд байжгаад бүр 100 жилийн өмнө Америкийн одоо эмч Дэвид Марин гэдэг эмч байгаа. За 1916-аас 17 оны үед мань нөхөр яасан гэхээр магадгүй энэ одоо нөгөө нэг йодыг давстай холиод йоджуулсан давс бий болгоё гэдэг. Тэгээ ингээд хүүхдүүдэд өдрийн хоолнд нь өгж эхэлсэн байгаа байхгүй өдөр 20 хоолнд. Тэгсэн чи ерөөс хэдхэн жилийн дотор тухайн мужаас илэрдэг бамбаа булчирхай өвчлөл 3 дахин багассан байна. Ерөөсөө 1-2 жилийн дотор шүү дээ. Тэгээ бүр ингээд хүүхдүүдийн донд илэрдэг байсан юм байна л та. Бүр хүүхдүүдээс бамбаа булчирхай өвчлөл илэрдэг байсан. Тэгээ ингээд багассан. Тэгсэн чинь 24 оноос нь эхлээд яасан гэхээр мань нөхөр тэнцээ одоо нэг өөрийнх нь судалгааг хэвлүүлнэ шүү дээ. Ийм ажиглалтууд гарлаа. 24 оноос нь Мичиган мууж бол ерөөсөө шууд йоджуулсан давсыг өдөр тутмын хэрэглээндээ зарж эхэлсэн байна. За одоо бид нар нөгөө дэлгүүр ороод авахаар одоо бол бүр янз янзын давс байдаг болсон тийм. 30 жилийн өмнө бол ямар ч үсэн йоджуулсан давс гэл ганц давс байдаг гэсэн. Тэгээ ийм давсыг хэрэглээнд нэвтрүүлснээрээ тухайн муж маань өөрөө ерөөсөө юг багасгасан байна. Бамбаа булчирхай өвчлөлийг тэнцээ багасгаж чадсан. За энэ бол бас дахиад хүн төрөлхтний түүхэнд
йоджуулсан давсыг хэрэглэснээр эрүүл мэндийн хувьд энэ аюултай өвчлөлүүдийг багасгаж чадсан амар том амжилт байгаа байхгүй ялалт байгаа юм чи тий бамбаа булчирхайн өвчнийг ялж чадсан айгуу том ялалт тий бий болсон гэсэн. За гэтэл яг энэ йод энэ чи яг ямар нөлөөтэй яг яагаад ингэж йод юута тий бамбаа булчирхайн өвчлөлтөй холбогдчихвоо тий эн чи зүгээр ингээл нэг байжсэн нэг эмч тий чи давсандаа йод толчи тэгэх юм бол бамбаа булчирхай багасгачих юм биш тэгэл бодчихгүй шүү дээ. Чи одоо нөгөө хүний эрүүл мэнд яригдж хахад нэг юм дураараад юм юмнууд ярихгүй шүү дээ. Ерөөсөө хамаагүй тэгж болохгүй. Тэгэхээр энэ түүх өөрөө юутай холбоотой юм гэхээр ялангуяа Япон улс болон Солонгос улстай дээрэс нь далайн хата улсууд байгаа. Далайн ирэг дээр амьдардаг ийм хүмүүстэй холбогдож байгаа юм байна л да. За тэр тухай хоёлаа эхний хамтран ажиллагчаа танилцуулаад дэлгэрэнгүй яриа тий. За тэгээ нөгөө йод дутагдвал одоо тийм одоо том асуудал үүсдэг шиг хүний биед бас витамин эрдэс бодис дутагдах юм бол бас адилхан л асуудал үүснэ те. Тэгэхээр нөгөө бид нар чинь дараа нь амьсгалчихъя гэдэг нэг мөрөө амьсгалж болдоггүй шиг одоо яг бодисын солилцоочийг тухайн цаг үедээ явж идэг учраас одоо хүүхэд бол та ялангуяа нөгөө насан туршдээс илүү одоо дархлааны систем нь бүрэн хөгжөөгүй байдаг. Тийм ч учраас одоо халдварт өвчнөд амархан өртдөг учраас ингэж уух шаардлагатай байгаад байдаг. Тэгээ хоол хүнснээсээ бид нар бас витамин эрдэс бодис хангалттай авч чаддгүй. За тэр дундаа бол яг гидсний дархлааны үндэс болсон энэ одоо дархлааны 70% нь гидсэнд байрладаг гэж үздэг. Тэгээ ашигтай бактери дутагдах юм бол хоол шингэц муудаж одоо ядрамтхай болдог гэдэг те. Тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ Bikutan Multi-Immuno Kits гэсэн энэ бүтээгдэхүүнийг танилцуулж байгаа ашигтай бактери. За энэ дотроо болохоор витаминч агуулчихж байгаа, эрдэс бодис тэгээд ашигтай бактери агуулчихж байгаамаа. 5 тэрбум ашигтай бактери, В витамины комплекс, чухал эрдэс бодисуудыг агуулсан. За одоо нэг жүржийн амттай сахарын агуулмжгүй нэг зүйлийг одоо те өдөр тутамдаа угаад ингээд дархлааны хувьд дархлаагаа дэмжсэн ходоод гэсний үйл ажиллагааг тэнцвэржүүлж ядралтыг багасгах гэсэн одоо тогтмол витамины цаг тухайд нь авах юм боломжийг та бүхэндээ олгож байгаа. Тэгээд эдний витамин бол одоо маш гэрэлттэй байдаг. Алкалоид Монголиа гэдэг фэйсбүүк дээр та бүхэн ороод хараад бас маш олон сонголтууд, маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд зөвхөн өнөөдөр бол энийг танилцуулж байгаа. Тэгээд одоо те настай эмээ өвөөдөө хөөрхөн маамаа нартай гэр бүлийнхэнтэй эднийхээс витаминыг авч угаасай гэж хүсэж байна. Тэгээд эрүүл өсөлтийн үндэс бол хүчтэй дархлаа байдаг. Тэгээд дархлаа гэдэг бол одоо бидний биеийн одоо өөрсдийнхөө цаанаасаа ингэж хийж байгаа ТС байдаг юм уу, тэр микрофаг байдаг юм уу хийж байгаа тэр зүйлийг дэмжиж өгчгөл гэж байгаа одоо ийм явдал шүү дээ. За энэ бүтээгдэхүүн бол Monos Аз фарм болон бусад эмийн сангуудаар худалдаалагдж байгаа. За мөн H.CGM гэх сайтаар шууд захиалаа авчдаг. Аюу амар юм бэлээ. Хаягаа хийгээд бүтээгдэхүүнүүдээс авлаад ингээд авчнаа. За ингээд нэвтрүүлгийг ивент гэж хамтарч ажиллаж байгаа Lenus Med-ийнхаа хамт олонд их баярлалаа. Та бүхэн маань марталгүй Alkaloid Mongolia гэдэг фэйсбүүкийн бас дагаарай баярлалаа. Баярлалаа. Харин ч одоо ингээд ялангуяа сүүлийн 3 дугаар бол хоёулаа яг хүний биед жоохон дутагдхал айгүй аюултай байдал үүсгэж элементүүдийн тухай ярьчихж байгаа. За хамгийн ихнийх нь бол фотор байсан тий. За фотор ингээл дутагдахад тэнцээ ерөөсөө шүд будаа болно, наазах нь яс будаа болно гэл. Тэгсэн мөртлөө их сонин тийм үү. Одоо яг нөгөө нэг бидний оон толиод байгаа фотор гэдэг ч юм бол фоторид байгаа шүү дээ тий. Яг нөгөө нэг фотор гэдэг элемент маань өөр элементтэй нэгдээд аюулгүй болсон. Гэтэл яг фотор дангаараа байж их юм бол нөгөө цайвар ногоон өнгөтэй хортхий гэдэг байгаа шүү дээ. Их сонин. Тэгсэн өөр юмтай нийлэнгүүд бидэрт хэрэгтэй юм болчихж байгаа. За дараа нь холоор ярьж байгаа. Холоор дангаараа байхдаа ерөөсөө шууд дайны үед нөгөө нэг випер дээр Бельгийн цэргүүдийг алхад ашигласан хортхий байсан шүү дээ. Тэгээ циклон бик хийсэн үндэс бол ерөөсөө л ааш холоор натр азот буюу холоор үндсэн байсан. Тэгээ дангаараа байхдаа ийм хортоо ерөөсөө ямар ч амьтдыг аваачаад алдаг ийм аюултай зүйл. Гэтэл холоорыг хоёлаа натртай холчихгоо давс гарчиж байгаа. Тэгээ ерөөсөө л бид нар орой болгоо өдөр болгон байн ингэж хоолндоо хэргэлдэг давс маань гараад ирж байгаа байхгүй. Өөр нэг талтай нийлэнгүүд л ерөөсөө хүний биед маш чухал нэгдэл болчихж байгаа. Одоо гэтэл йод ороод ирж байна. Йодыг хоёлаа натр холоортойгоо нийлүүлэнгүүд йоджуулсан давс бий болчихж байгаа шүү дээ. Йод чинь гэхдээ бас дангаараа хортой элемент байхгүй. Дангаараа йодны хордлогонд орно. Гэтэл өөр элементүүдтэйг нийлэхээр бидэрт хэрэгтэй элемент болоод явчихж байгаа. Тэгэхээр одоо нөгөө манай эхний хамтран ажиллагч бол яг ийм элементүүд одоо витамин, эрдэс тэгээд ашигтай бактери гэдэг бол ясан мэнээр эдгээр элементүүдийн комбинацууд байгаа шүү дээ. Өөр комбинац. Тэгээд бид нар тэрийг хэрэгжилж ийн гэдэг маань өөрөө яг бид нар өөрсдийнхөө л энэ эрүүл мэндэд анхаарч ин гэсэн үг л дээ. Тэгэхээр тогтмол хэрэглээтэй байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр наадзах нь одоо энэ нөгөө яаж явж байгаад йодыг бид нар ингээ яачваа.
өдөр тутмын хэрэглээндээ хэрэглэдэг болчоо гэдэг түүх байна. Тэгсэн чинь энэ тэргээр ингээд аялж явдаг хүмүүс байдаг шүү дээ. Наадах Марко Поло гэдэг ч юм уу тий. Чингисийн үед аялж исэн нөхөр ч юм. Одоо иймэрхүү нөхдүүдийн ингээд тэмдэглээнүүд байдаг юм байна л да. Энд тэнд одоо ямар өвчлөлтөө хүмүүс хийх байна гэдэг ч юм уу. За иймэрхүү тэмдэглээнүүдээс анзаараад гисэн чи яасан хэр далайн эрэг дээр амьдардаг. За загасаар их хоолдог. За сивид ч юу лээ далайн байцаа. Далайн байцаагаар их хоолдог. Иймэрхүү нутгуудад амьдардаг хүмүүсийн бус нутгуудад амьдардаг хүмүүсийн дундах юуны өвчлөл төрөний нөгөө төрөө бишээ бамбаа булчирхаан өвчлөл харьцангуй баг 5 дахин бага байдаг юм гинэ. 5-аас 10 дахин шүү бага байдаг юм байна л та. Тэрийг ажиглаад эхлээд ажиглаж эхэлсэн биз хүмүүс. Энд чи яасан сони ингэж ажиглаж эхэлсэн байна. За үүний дараа эмч нар юу зөвлөж эхэлсэн гэхээр сивид ч юм уу эсвэл нөгөө нэг далайн давс гэдэг штэ тий одоо бол бүр ингэ дэлгүүрт юм далайн давс гэдэг давс зарж идэг болсон юм л штэ. Айгүй юм хатуу тийм том ширхэгтэй юм давс байдаг. Ягаан өнгөтэй юм уу тий надад цагаан өнгөтэй харагдаад байдаг. Тий янз бүрлээ. Тий тэгэхээр ийм давс ингэ зарж идэг болсон байлээ. Тэгэхээр ийм давсыг хоолндоо хэрэглэе гэж одоо зөвлөж эхэлсэн байгаа эмч нар. За ингээд хэрэглэсэн чинь мэдээж яалтчгүй нөгөө нэг юм бамбаа булчирхаан өвчлөлт. Ерөөсө гол юм бол бамбаа булчирхаан өвчлөлт байгаад байгаа байхгүй. Тэрийг дарах гад тэгэхээр тэрэнд нь агуу ингээд нөлөөлж эхэлсэн. Шууд огцом ингээд багасгадаг ч юм уу тийм. Ингэж нөлөөлж эхэлсэн байна. За энэ үед хүн төрөлхтөө ерөөсө 1800 оны дунд үе шүү дээ энэ чинь. 1800 оны дунд үед энэ далайн давс далайн гаралтай бүтээгдэхүүнийг хоол хүнсэндээ хэрэглэж эхэлснээр бамбаа өвчлөлөөс сэргийлэх боломжтой байна гэдгийг бид нар ингээд нөгөө нэг ахуйн туршлагаараа мэддэг болсон байсан байна. За ингээд явж исэн чинь 1900 оны одоо 1-р дайны үед ерөөсөл 1-р дайны үед нөгөө нэг Давид Марин гэдэг эрдэмтэн чи яасан гэхээр энэ далайн давс маус чи эн чи яг ямар элемент дотор агуултын гэдгийг сонирхсон байгаа байхгүй. Ингээд сонирхъя гэсэн чинь яг үнэндээ яг энэ нөгөө нэг далайн бүтээгдэхүүнүүд юунаас бүтдгийг үжээ нөгөө Хампи Дэви байгаа шүү дээ тий манай энэ холоор энтрийг анх нэрлсэн энэ лаг эрдэмтэн байгаа шүү дээ. Юу нээсэн байсан бэхээр хүүе наад юу гэдэг элемент чинь энэ далайн давс маус гэдэг далайн бүтээгдэхүүн гэдэг энэ элементүүд чи ясмын дээрээ өөрөө дотроо йод агуулт юм а гэдэг үжээ нээсэн байсан ба. Тэгээд эмч нар юу анзаарсан гэхээр давных амир давстаач биш юм бэ тий. Йодондоо байгаа юм байна. Йод чи ерөөсөө бамбаа булчирхаан өвчлийг багасгах юм байна. Тэгээд яг хөө зарим үед бүр ингээд илээр түрхэж хэрэгэлдэг байсан байгаа юм л та. Тэгэхээр хүртэл ингээд тодорхой нөлөө үзүүлж идэг тийм чи. Тэгэхээр эн чинь энэ ер нь йодноос болсон юм байна. Энэ Давид Марин энтер бол яасан бэ гэхээр тэр чинь ингээд байн хүн түрхээд байна гэж байхгүй юм байна л та. Им болгоод уугаад байж болохгүй. Чадахгүй нөгөө хүн чинь мартамхай амтан. Тэгэнгүүт нь шууд давсанд нь холсон байгаа байхгүй. Хүн бол давсыг мартдаг байхгүй. Хүн бол давсыг мартдаг. Тэгэнгүүт нь агуу сайн ингээд нөлөө үзүүлсэн. За ингээд бид нар ерөөсөө йод чинь энэ бамбаа булчирхаан чухал нөлөөтэй байна. За мөн тэр үед нэг сонирхолтой юм болсон юу вэ гэхээр мэс заслын эмч нар бол эмч нар одоо нөгөө бамбаа булчирхааг судалж байгаа шүү дээ. Тэ энэ яагаад ингээд томорч өвчлөл үүсгэж юм бэ? Тэгээ судалсан чинь дотроос нь маш хэмжээний йодын концентрац олж нээсэн байгаа байхгүй. Тэгэл дахиж батлагдаад энэ бамбаа булчирхаа чинь ерөөсөө йодоор тижээгжидэг эрхтэй юм байна те. Энэ йодонд дутагдахаараа мань нөхөр чи ингээ балардаг юм байна гэдэг болж нээсэн ба. Тэгээ ийм чухал одоо ангаахын хувьд бол ийм чухал нөлөөнүүдийг үзүүлсэн. Гэтэл түүхэн их сонин. Йодыг яаж гаргаад авчих те. Энд чи одоо нөгөө хүчил төрөх чи яаж гаргаад авах, холоорыг жишээ нь гаргаж авах гэж бөө юм болсон шүү дээ фотор хоёрыг те. Нөгөө өөр бусад элементүүдтэйгээ маш амархан урвалд орчдөг. Тийм учраас тус нь ялгаж авах айгүй хэцүү. Тус нь ялгаад авсан чинь юу гарч ирлээ? Хортоо хий гараад ирцтэй тийм чи. Тэгэнгүүт нь энэ чи ямар аамирын өнгөт нь за зарим нөхдүүд бол шууд фашистын герман бол шууд дайны зорилгоор ашигласан байна. За ингээд байж ангууд тэгвэл йодыг яаж гаргаж авсан гэхээр ерөөсөө өмнөх энэ холоор фоторын түүхээс ялгаатай. Яг тэгэхээр холоор фоторыг бол эрдэмтэд мэдээд исэн шүү дээ. Тэд нэг юм байна те. Тэнд нэг юм байгаад байна. Энийг яаж ялгаж авах вэ хоёулаа? Яаж энийг ялгаад авчвал болох гээд юм те. Нэг юм шинэ элемент нээх гээд би баяжих гээд байна гэдэг ч юм уу те. Тэгээ бодоодсэн. Гэтэл йодыг ерөөсөө шууд санаандгүй олж нээсэн байгаа байхгүй. Бүтэлгүүтлэр бүр заяа. Яасан тэр түүх нь юу вэ гэхээр Францын хиймч тэгээд одоо зохион бүтээгч за худалдаач юм бас ийм хүн байсан маа. Бернард Куртуа гэдэг хүн. За энэ Бернард Куртуа гэдэг хүн энэ нөгөө Бернард Куртуагийн нэрийг сонссон чинь миний хамгийн дуран
дургу хаалгач санаанд ороод Реал Мадридын хаалгач байсан баха. Куртуа гэдэг нэртэй айгүй хэцүү. Тэр хаалгачд би бүр амар дургу байхгүй юу. Ерөөсө бүтэхгүй тэр нөхөр. Тэрний нэр санаанд орж ирээ. Тэгээ энэ адилхан хоёр Куртуа юм бэл. Тэгээ Бернард Куртуа 1811 онд манай хүн юу хийдэг гэсэн бэ гэхээр тодорхой төрлийн давсыг гаргаж авдаг. За халуужийн элементүүдийг ашиглаад давс гаргаж аваад тэргээрээ одоо үйлдвэрт тэр давсыг ашигладаг байсан байна. За ингээд янз янзын давс гаргаж авахын тулд юунаас гаргаж авсан далайн байцааны одоо үнс гэдэг зүйл байдаг юм байна л да. Далайн байцааны үнсэн дээр санаандгүй хүүхрийн хүчил тусаасан байна. Хүүхрийн хүчилтэй холио аячихгүй нөгөөтгөө. Тэгсэн чинь нөгөөтгөөс нь пүк гэл нэг юм ягаан өнгөтэй уур гараал за тийм ягаан өнгийг бол би яасан мэдэхгүй ямар ч өнгө байдаг юм байна. Надад бол тийм цавир ягаан гэдэг өнгө шууд цагаан л харагддаг тийм чи. Ийм ягаан өнгийн уур гарсан ба. Уур гараад нөгөө уур чи ингээ халуун байна гэсэн үг шүү дээ тийм ямар нэгэн процесс тийм чи шатах процесс явагдсан гэсэн үг шүү дээ. Тэгээ уур гарснаа нөгөө уур чинь буцаад одоо металлын гадаргуу дээр ч юм уу унаа шүү дээ тийм. Тэгээ унсан чинь ийм айгу гой гүн ягаан өнгөтэй. За гүн ягаан өнгийг бол би хардсан юм шиг байна. Ямар ч юм айгу гой ягаан өнгө байлээ. Тийм чирнэлийн ягаан доо. Тийм чирнэлийн ягаан чи одоо гүн ягаан юм шиг байна тийм юм тэгснэ ингээд тэр нь буцаж металлын гадрууд руу унангуудаа талсцсан байгаа байхгүй. Тэгэхэр чи их гоё харагдсан шүү дээ тэр чинь гялалзаа тэгээ талсчаад тийм. Тэгээд гайхаад нөгөөт чинь энэ одоо юу юм бол гэ тийм. Одоо ямар учиртай юм бол гэд. Тэгээ нөгөө туршилтаа хид давтаж үзье. Эхлээд бол бүтлгүү зүгээр бараг нөгөө нэг юм онгой өгдөг штэ тий. Бурхан ингээд дэлхий дээр янз янзын хүмүүсийг ингээд цацаж хийжсэн нэг юм өөр төрлийн хүмүүсийг санаандгүй асгачдаг шиг тий. Эсвэл нөгөө нэг ингээд хоол хийж байхдаа бид нар яадаг штэ. Давсны таг санаандгүй унцдаг штэ. Тэгээ балардаг шиг. Мань нөхөр яг анх туршилтаа хийхдээ ерөөсөө санаандгүй тийм чи хөхрийн хүчил асгаа хийцэн байгаа байхгүй. Тэгэл далайн байсан шүү зүгээр. Тий ид чичиг юм болол тэгэнгүүт нь яг одоо нөгөө нэг контролтой орчинд буюу удирдлагатай орчинд туршиж үтсэн байна. Одоо 1 мг далайн байцааны үнсэн дээрээ 1 мг хоёлаа юу тусаа тий хөхрийн хүчил тусаа гэл. Тэгээд хэр хэмжээний уур гарч ийн юу үлдэж ийн гэл ингээ янз янзаар туршиж үтсэн чи яг нөгөө туршилтууд нь болоод исэн. Ингээ болоод ангууд нь өөрөө бол би ингээ шинэ элемент олоод нийчлээ гэж шууд зарлаагүй. Айгу болгоомжтой хандсан. За нэгт яасан бэ гэхээр маш олон янзаар энэ туршилтуудаа хийж үзээд үнэр, амт, талстынх нь бүтэц те өнгө тэгээ бүр ингээд усанд тусаахад яаж ийм гэл маш олон туршилтуудыг хийж үзээд мань энэ худалдаачин Куртуа гэдэг худалдаачин маань бол өөрөө шууд хангалттай энэ бол шинэ элементтэйгээ зарлахаар байсан байхгүй. Гэхдээ өөрөө одоо ийм шинжлэх ухааны техник технологид их хүндэтгэлтэй ханддаг. Тэгээд нөгөө Хампи Дэви яваа штэ манай алдарт Хампи Дэви тий. Одоо энэ айгүй олон элементүүдээр Хампи Дэви яригдсан шүү. Одоо ингээд хахад Хампи Дэвиг санахгүй хүн байвал одоо жоохон ичээрээ тий. Сонсож байгаа хүн байвал ичээрээ гэдэг. Шилэн дээр хүртэл гарч ирсэн штэ Хампи Дэви маань. Тэг бүр хамгийн анх бол юун дээр гарч ирсэн штэ Гейли дээр гарч ирсэн тий. Хампи Дэви бол энэ цаг үед амьдарч исэн одоо супер хиймч ихгүй маш том хиймч. Хүн фильмч, физикч, зохион бүтээгч хүн өөрөө. За Хампи Дэви чинь өөрөө бүр хэний багш байсан? Фарадейн багш байсан. Тэгээ Фарадей чинь Хампи Дэви дээр очиод төгс шил гаргаж авах гэж ажиллаж исэн байхгүй. Гэтэл ерөөсөө бүтлгүүцээр хаана өнгөрсөн. Тэгэхээр Хампи Дэви дээр очиод санал тавьсан байна. Одоо нэгсэн доо тэгээ хөгшөөн арайч хөгшөөн гэйгүүл хальтаа тий. Надад нэг юм сонирхолтой дуршилт байна. Би ихтэй ингээ юу болоод байгааг нь ойлгохгүй байна. Та бол юм мундаг эрдэмтэн хүн энийг ингээд ойлгооч. Би танд энэ юунуудын одоо нөгөө нэг юм гаргаад авцсан. Тухайд бол өөрөө яод гэж нэрлэегүй шүү дээ. Тэр юм сони ягаан өнгөтэй. Нөгөө өгөө, үнгүү өгье тий. Би танд бол зарахгүй та ингээ гой судалгаа хийгээд. За тэгснэ энэ хин бол Куртуа бол их мундаг нөхөр байсан. Энэ хамгаалагч Куртуагаас хамаагүй дээр нөхөр байсан. Яасан гэхээр бас дахиад нөгөө тал Жозеф Луи Гей Лусак гэдэг бас тухайн үеийн мундаг хиймч. Ингээ хоёр өөр хүн дээр очсон байгаа байхгүй. Очоод надад нэг юм байна. Та нэг ингэ судлаатгаач гэдэг. Яг айгүй шинжлэх ухаан чандсан байгаа байхгүй. Ягаад тэгэхээр нөгөө нэг одоо шинжлэх ухааны гайхамшигтэр манай хасаа бас ярьсан баг. Би бас хийтэд дурж исэн. Одоо өмнөх одоо орны нээлт энэ төр ямар нэгэн шинжлэх ухааны нээлт бол нэг газар Хампи Дэвиг гаргаад авсан зүйлийг нөгөө тал Луи Гей бол гаргаад авах боломжтой байхгүй тий. Ягаад тэгэхээр байгалийн хууль хаач нэгэн төрөл байж байгаа.
Тэгээ ингээд хоёулын дээр нь өгöd би ингээд хоёрт үнгүй энэ юмнуудаа өгөө. Хоёр ингээд агуу гоо судлаад өгөөч. Тэгээ манай хоёр судлаад нөгөөт нь яах аргагүй шинэ нээлт юм байна. Тэг шинэ элемент юм байна гэдгийг олж мэдсэн. Тэгсэн чинь нэрэн дээрээ маргадаг байхгүй нөгөөдөл чинь. Лой Гейман өөр нэр өгөх гээд байдаг. Гейл Усак маань. За ямар нэрч үлээд нэх урт нэг юм сонин нэр өгөх гээд байдаг. Тэгсэн хэн болохоор Хампи Дэви болохоор яасан гэхээр гүй зүгээр йодин гэж нэрлэе тий. Айодин гэж нэрлэе. За яагаад тэгж байгаа юм гэхээр грекээр йод гэдэг чинь ягаан өнгийг хэлдэг байхгүй. Гүн ягаан өнгийг грекээр йод гэдэг. За йодин гэх юм бол одоо яг грек дуудлагын юу вэ? Йодин ч үлээ тийм дуудлагатай. Тэгэх юм бол эн чинь нөгөө нэг ягаан өнгөтөө гэсэн утгыг илэрхийлдэг байхгүй тийм ягаан өнгө өөрийн гэсэн юм ягаан өнгөтөө гэсэн утгыг илэрхийлдэг энэ дээрээ тэгэхээр ерөөсөө нөгөө нэг шууд хампигийн санаа дэмжигдчихэж байгаа байхгүй за харахад гүн ягаан өнгөтөө нөхөр байж байгаа шүү дээ тийм ингэнгүүт нөгөө ингээл йодин айодин гэж нэрлэлчээ тэгээд нөгөө уламжлалаад авцсан тийм грек нэрээ ингээд авцсан тэгээ ингээд йодин гэдэг элементийг бид нар анх нэрлсэн баг хампи давгийн ачаар 200 жилийн өмнө ингэж нэрлээд хүн төрлөختөн йод гэдэг элементийг олж нээсэн ба. Тэгээ түүхэн айгу одоо ингээ базаад хэлэхэд инээдтэй нэг худалдаач нь тэнцээ зүгээр бүтлгүүтэд нэг шинэ элемент гаргаж аваад. Гэтэ их ухаантай хүн байсан учраас эрдэмтэд дээр очиод энийг судлаад өгөөч гэх. Тэгээ энэ донд бас нэг сонирхолтой юм юу болсон гэхээр мань хүн нөгөө хоёр Хампи Дэви болон Лой Гейл Усак дээр очиод ингээд бид хоёрт үнгүй элементүүд өгнө. Одоо энэ үнгүй юуг өгнө? Ягаан юм те. Йодоо өгнө. Гэхдээ та хоёр сонин дээр энэ элементийг хамгийн анх нээсэн хүн бол миний Куртуа миний бие байсан, Бернард Куртуа миний бие байсан шүү гэдэг юм юу гаргаж өгөөрөө, мэдээ гаргаж өгөөрөө гэсэн байна. Тэгээ ингээ бүтэн жил 2 жил судалгаа нь явагдаж байгаад манай хоёр шинэ элемент гэдгийг нээгээд одоо тухайн үедээ бол өөрсдийнх нь пейперийг тэ эрдэм шинжилгээний ажлыг хэвлүүлээд тэгээ ингэснийхэн дараа одоо нөгөө нэг химийн хүрээлэнгийнх нь сонин дээр гарсан байна. Энэ хоёр эрдэмтний одоо нэрийг дурдсныхан дараа гэхдээ энэ элементийг хамгийн анх нээсэн хүн бол манай Бернард Куртуа гэдэг худалдаач юм байсан шүү гэсэн байхгүй. Тэгэж мэдээ гарч ирсэн. 2 жилийн дараа 1813 он гэсэн. Тэгээ үүнээс хойш манай Бернард Куртуа үүнээс өмнө бол худалдаачин хүн байсан байхгүй. Худалдаачин үйлдвэрийн эзэн хүн байж байгаад энэ үйл явдлаас хойш хиймч хүн болоод зохион бүтээгч хүн болоо. Тэгээ өөрөө ингээд янз янзын юм яхаа ингээд оролдож үзсэн юм байна л та. Гэтэ яалтчгүй өөрийнх нь нөгөө үндсэн суурин тэнцээ худалдаа 8-8 төрлийн хүн учраас нэг их сонирхлоо дагаагүй ингээд орхисон. Тэгээ нэг гоё их гоё юм нь юу? Одоо нэгсэндээ манай нөгөө нэг алтан гişүүдтэй их адилхан. Мань хүн чинь ингээд юм мөнгө олдог хүн байх нь шүү дээ, тэ. Тэгэнгүүтээ энэ нөгөө судалгаа хийж байгаа ялангуяа нөгөө йодыг нээж байгаа хоёр эрдэмтэн дээр очиод үнгүй өгдөг те йодын энийг судлаарай. Тэгснэ юм эрдэм шинжилгээний ажилд их мөнгө одоо хайж чаддаг. Энэ бол ингээд өөрт нь агуу чухлыг ч мэдж байгаа дээрэс нь юм сонирхолтой хүн байсан баг. Тэр таны мэдхүүд их сонирхолтой учраас ингээд айгүй их дэмждэг те тэр зүйлүүдийг айгүй их мөнгөөр дэмждэг хүн байсан. Тэгээд бүр одоо инээдтэй бас нэг юм нь юу болсон гэхээр мань нөхөр ингээд йодыг олоод нээчингүүт хүн болгон бодсон юм байна л та. Оо энэ Куртуа одоо ястаа ингээд тэрбумтан боллоо. Баяжлаа гэсэн чинь ерөөсөө йодын нээлтээс ямар нэгэн мөнгө олоогүй байдаг. За мөн өөрөө маш олон одоо ингээд эрдэмтдийг судалгааны байгууллагуудыг мөнгөөр дэмжиж өөрөөсөө зарлага гаргаад байна гэсэн үг шүү дээ. Орлогоос нь илүү зарлага нь ихснээсээ болоод хөөх юм дампуурсан тийм. Гэтэ дампуурсан ч гэсэн одоо ингээд тийм дампуураад одоо хизээдэггүй л дээ өөрөө бол дампуураад бүр ингээд хэцүү байдалд бол ороогүй. Тэгэхээр ийм одоо нээлт нь бол ийм сонирхолтой түүхтэй юм л. Тэгэхээр хоёр дахь хамтран ажиллагчид танилцуулаад йод өөрөө их чухал. За тэр нь юу гэхээр эхний одоо энэ 19-р зуунд бол бид нар йоджуулсан давсыг хэрэглэж эхэлснээр энэ бамбаа булчирхайг эдгээлээ гэж. За 20-р зуунд цацраг идэвхт йод гэдэг зүйл гарч ирсэн. За үүний ачаар бид нар маш өөр одоо precision medicine буюу одоо наривчлалын ангаах ухаан гэдэг шин зүйл рүү алхаж орсон юм. За тэр тухай хоёлаа дэлгэрэнгүй ярилцсан.
Тэгээ одоо йодыг бол манай үеийнхэн лав сайн мэднэ. Ер нь одоо шарах янз бүрийн юм дээрээ төрөгчдөг энэ төр байсан те. Үнэр болон одоо өнгө зүсийг бол гадарлана. За одоо сүүлийн үед бас йод арай жоохон бага харагдаад байна уугүй юу? Одоо залуучууд тэр мэддэг юм бол та те. Тэгээ нөгөө мэддэг хэрэгэлдэг байсан зүйлийнхаа түүхийг сонсох таатай байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар одоо саяхан ярьдаг шиг шинжлэх ухааныг дэмждэг ийм одоо гайхалтай хүн байсан гэдэг шиг одоо алтан гишүүд маань бол одоо шинжлэх ухаан танин мэдхүйг ингэж дэмждэг одоо ийм хүмүүсийн хаалттай юм бүлгэн байдаг юм аа. Тэгээд шинжлэх ухаан танин мэдхүйн од мөндөр суугийн хамт олон бол 2025 оны 8 дугаар сарын 1-ээс 26 оны 7 дугаар сарын 1-ний хүртэл уран бүтээлийн 1 жилийнхаа хугацаанд нийтдээ одоо 1000 гаруй шинжлэх ухаан танин мэдхүйн те энэ нэвтрүүлгүүдийг төлөвлөөд одоо ингээ хийгээд түргээд явж байна. За манай нэвтрүүлгүүд бол монгол хэлээр ойлгодог хэн бүхэнд бол нээлттэй YouTube дээр ингээ шууд тавигддаг. За харин одоо алтан гишүүд маань бол одоо нэг нэвтрүүлгийг бид нар ер нь нэг 90 төгрөгөөр ч юм уу үнэлээтэй. За 1000 нэвтрүүлгээ 100 мянга юм аа гэд ингээд биднийг дэмждэг хүмүүсээ ингэж нэг дор байлгаа гэдэг үтнээс ингээд 100 мянган төгрөгийг Facebook нэр болон утасны дугаараа бичиж явуулсан хүмүүсийгээ эргэж холбогдоод энэ хаалттай алтан гишүүнгээ групптэй ингээ оруулдаг. За группт орсон хүмүүс маань бол лайвыг ингээ шууд үзнэ. Доор нь одоо санаа сэтгэлдээ бичгээс ахуулаад бидэнд он чинь хөгжилтэй тий одоо хөгжилгүй янз бүрийн явдал болно. За нэмэх нь манай од мөндрийнхэн бол түүх археологийн нөгөө дэлхийн өвүүдээр аялж байна. Одоо бүр төв рүү аялж байна. Тэгээ энэ аялалд маань манай алтан гишүүд аялал бүр 100 мянган төгрөгийн одоо хямдралтай ингэж явдаг. Тэгээ 10 аялалд явах юм бол 100 гээд одоо сая төгрөгийн хямдралыг авах боломжтой ч гэдэг юм уу те. За од мөндрийн төрсөн өдөрт оролцох гэх мэт алтан гишүүдтэй бас бидний зүгээс бас хандаж ингээ үйл ажиллагаануудыг хийдгээ. За инхээр та бүхэн маань бас яг алтан гишүүн хараахан болж амжаагүй магадгүй бид нарыг бас ингэж дотроо сэмхэн те дэмжиж явдаг бол өнөөдөр ч гэсэн одоо алтан гишүүн болох боломжтой юм аа. IBAN дугаар нь худалдаа хөгжлийн банк шүү. Худалдаа хөгжлийн банкны за 94,000 гэсэн IBAN-тай 4191 Тэг4 518 гэдэг одоо дэлгэцэн дээр гарч байгаа энэ од мөндөр танин мэдхүйн сувг гэсэн эзэмшигчтэй данс руу 100 мянган төгрөгийг шилжүүлснээр та ингээд өнөөдөртөө ч юм уу те ингээд манайхаас шууд тэр дор нь холбогдоод ингээд алтан гишүүн болгочдгоо. Тэгээ зарим хүмүүс маань амжилт төсөн энэ төргээ биччихээр бид нар нөгөө эргэж холбогдож чадахгүй бас хүнд байдалд ордог учраас заавал утасны дугаараа бичээсэй гэж хүсэж байна. Ингээд одоо од мөндрийн маань анханаас нь ахуулаад ингээд он дамжин одоо тий ингэж алтан гишүүн болж байгаа хүмүүс байна. Дөнгөж одоо шинээр энэ жил орж ирж байгаа хүмүүс байна. Тэгээ цаашдаа ямар ч байсан улам их одоо танин мэдхүй шинжлэх ухаанд дуртай хүмүүс маань ингэж алтан гишүүн баш нэг групптэй орох байхаа гэж найдаж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Харин ч одоо ер нь шинжлэх ухаан бас нэг юм нөгөө талд яг мэдээж орчин үед бол ингээл засгийн газар ч юм уу янз янзын юмнууд дэмжиж байгаа л да. Нөгөө тал шинжлэх ухааныг төвийн дэлгэрүүлнэ гэдэг маань өөрөө бас манай алтан гишүүд чиг тэрийг дэмжиж байгаа хүмүүсийн ачаар бас урагшилдаг болцсон байгаа. Ер нь бол энэ системийг ингээд ягаад ч Монголд зарим хүмүүс гайхаад идэм л. Одоо нөгөө нэг та алтан гишүүдийн мөнгөөр юу хийдэг гэдэг ч юм л. Энэ тэргээр аялаад идэм үү гэдэг чинь гэтэл үгүй эн чинь цаана одоо нэг урсгал зардал гэдэг маш олон зүйлүүд байгаа тийм үү. Наад зах нь тогны мөнгнөөс эхлүүлээд иймэрхүү зүйлүүдэд зарцуулагддаг байгаа шүү. Тэгээд наад зах нь хоолны мөнгө тийм. Энд чинь ямар ч хүн ямар нэгэн зүйлийг талах идэхгүйгээр хийж чадахгүй шүү дээ тийм. Хүмүүсээс тэрийг жоох юм бодтоор боддог. Тэгэхээр алтан гишүүдтэй баярлалаа. За тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл хэсэгт юу ярих вэ гэхээр йод гэдэг элементийг бид нар за ингээд одоо сайн ингээд ярих юм бол нээлт нэг сонирхолтой байлаа тий бүтлгүүтлээс нээчлээ шүү дээ йодыг бол ерөөсөө нөгөөх нь бол тэр бүтлгүүтээс нээсэн нээлт маань хүн төрөлхтний одоо тий түүхэндх бамбаа булчирхайн өвчлөлийг 3-5 дахин багасгасан ийм чухал одоо нөлөөтэй юм байна. За бамбаа булчирхай гэдэг бол өөрөө йодоор хоололдог эрхтний юм байна тий. За ийм юм байна. Энд нэрээ нэг зүйлийг би бас дурдчихсан мартчихж хүний дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан одоо зөвлөмжөөр 21-р зуунд амьдарч байгаа хүн бол өдөрт 150 микрограмм шүү манайхаа микрограмм шүү 150 грамм йод идэж хордлогонд оров микрограмм йодыг хэрэглэх ёстой гэдэг юм байна. Жирэмсэн эмэгтэйчүүд бол 220 микрограмм йодыг. За микро гэдэг чинь 1 граммын 1000 хуваачна гэсэн үг шүү дээ тий. Нөгөөх нь хөхүүл эмэгтэйчүүд байгаа шүү дээ тий. Хөхүүл эмэгтэйчүүд болохоор йодыг өдөрт
290 микрограммыг хэрэглэж явах хэрэгтэй. За микрограмм гэдэг 1 граммыг 1 сая туан шүү манайхаа уучлаа. 1000 туан гэдэг би энэ чинь өстө маш том алдаа гаргах гэж шүү. 1000-ийн алдаа гаргаж байна. Уучлаа. 1 микрограмм гэдэг бол 1 грамм гэдэг бол 1 сая микрограмм тий. Тэгэхээр 1 сая туан гэсэн ийм хэмжээтэй маш бүр асар бага хэмжээтэй хэрэглэж байгаа. Маш бага л хэрэглэж байгаа гэсэн үг шүү дээ. Бараг л ерөөсөө нэг юм 7 хоногт нэг удаа давсараа л авах юм байна нэрээ. Тэ давсараа авахд л өдөртөө давсараа авахд хангалттай болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол их чухал юм байна. Ийм зүйл байдаг. За тэгэхээр йодыг ингээ 20 дугаар зуунд бид нар йодын хэрэглээний шал өөр төвшөнд очсон байна. За тэр бол өөрөө айгүй сонирхолтой. Тэр нь юу вэ гэхээр за мэдээч чи манай урнаа түрүүн хэлсэн те бид нар ингээд йодыг шархан дээр түрхдэг гэх мэт одоо нөгөө шархыг ариутгадаг штэ тэгж би бүр йодыг бүр багасаа мэднэ. Ягаад тэр нөгөө ингээд юм зам зүсчгээр шууд спиртэд түрхэл йодоор түрхэл нэг юм жоохон хорсдог те одоо бүр ингээд йод түрхэхээр би ингээд хорсож байгааг нь мэддэггүй штэ ерөөсөө нэг танил өвдөлтөө байгаад байдаг дасцсан бүртэн чи тэгээд тийм ийм байдлаар мөн 1-р дайны үед йодыг яадаг байсан баг нөгөө нэг мис заслын ухтгуудыг ариутгахад бас хэрэгэлдэг байсан. За шархан дээр бол шууд ингэж йод хасгадаг байсан байна. Тэр бол бас амар өвддөг байсан баха. Нөгөө дайны үеийн кинон дээр тэгдэг шүү дээ. Шууд шархан дээр нь йод хасгадаг шүү дээ. Тэгэл ариутгадаг. Төсөөлөхөд л айгүй их өвдөж байна. Иймэрхүү байдлаар хэрэгэлдэг байлаа. За ингэж явж байгаад йод яасан гэхээр цацраг идэвхт йодууд гэж байдаг юм байна л да. Тодорхой. Йод маань өөрөө 52 дугаар элемент шүү дээ. Хими элемент. За одоо 52 дугаар элемент гэдгийг сонсоод манай сонсогч нар энэ элемент ханаас үүснэ мэдчих хэвээр. Тэр нь юу гэхээр йод бол авраг одны цөмд үүсээгүү. Супернова тесрэлт яг л энэ чинь төмрөөс үнд элемент явж шүү дээ. Супернова тесрэлтэд тодорхой хэмжээ. Нөгөө талд ямар йод нөгөө талд нөгөө килонова гэдэг тесрэлт байгаа шүү дээ. Хоёр нейтрон одны мөргөлдөөн болдог тийм. Тэнцэнээс бас маш их хэмжээний йодууд бий болсон байна гэдгийг олж бид нар одоо шууд анзаарах. Тэгэхээр йод гэдэг бол одоо нөгөө миний давсанд байгаа йод гэдэг чинь өөрөө нейтрон одны мөргөлдөөнөөс үүсээд миний амад норж байгаа элемент байна шүү дээ тийм. Ийм элементийн чинь явж байна гэсэн. За ингэсэн чинь энэ элементийг 1937 онд Saul Hertz гэдэг эрдэмтэн маань ангаахын зорилгоор ашиглах боломжтой биш үү гэсэн таамгуудыг дэвшүүлж эхэлсэн байна. Saul Hertz. Тэр нь юу вэ гэхээр энэ цацраг идэвхтэй йодууд хүний биеинд орно шүү дээ. Тэгэнгүүт нөгөө нэг энэ бамбаа булчирхаа чинь өөрөө йодоор үлсэж идэг гэсэн шүү дээ. Тэгэхээр цацраг идэвхтэй йод байсан ч хамаагүй тэрийг нь бамбаа булчирхаа өөртөө шингээгээд авчтай байна л да. Тэгэнгүүт нь нэгт энэ цацраг идэвхтэй йодыг яаж эмчилж болох вэ гэдэг одоо асуудлыг гаргасан байхгүй юу? Йодны цацраг идэвхээс болж хорцсон хордлогыг. Ягаад гэхээр нөгөө Чернобылийн аюул болсон шүү дээ. Чернобылийн аюулын дараа маш их юм йод зунг чинэг буюу цацрагтай йодууд орчинд нь тархацсан. Тэрийг үхэр идээд одоо нөгөө нэг өвсөн тархацсан. Тэрийг үхэр идээд цацраг идэвхтэй өвс үхэр идчихэж байгаа. Тэнгүүд тэнцэнс цацраг идэвхтэй сүү гараад тэр сүүг нь хүүхд тугаад цацраг йодын цацраг идэвхтэй хордлогонд орсон байна. За энийг яаж эмчилдэг байсан бэхээр ерөөсөө калин йод гэдгээр бас адилхан йод явж байгаа шүү дээ. Тэн чинь калин йод уунгууд дахиад нөгөөх нь тэр цацраг идэвхтэй йодыг очиж блоклчт юм байна л да. Өөртөө шингээгээд тэгээ ингээ эдгэждэг. Энийг хүмүүс ажиглаж эхлэнгүүт нь энэ эрдэмтэд юу сэдсэн бэ гэхээр хүний биед тэгвэл одоо нөгөө нэг юм цацраг идэвхтэй йод биш л дээ. Зүгээр юм йодын изотоп тариад тэгэнгүүт нөгөө йодын изотоп чинь хүний биеэр ингээл цусны судсуудаар ингээ тархаа явж штэ. Тэнгүүд би гаднаас нь рентген цацрагаар буудаа хийж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг йод чинь түрүүн ялаа цацраг идэвхтэй йодыг өөртөө шингээгээд ийсэн шүү дээ. Тэрнтэй адилхан рентген цацраг гэдэг чинь тодорхой төрлийн цацраг шүү дээ. Цацраг идэвхийн цацраг зүгээр тун нь баг тий. Тэгсэн нөгөө хүний биед орсон йодын изотоп маань рентген цацрагийг өөртөө маш гоёор шингээсэн байгаа байхгүй тийм чи. Шингээнгүүд чи одоо ингээд төсөөл чиний цусны биеийн одоо ингээд манай сонсогч нарс төсөөлөхгүй ингээд цусанд чинь йод оруулаад гаднаас нь би рентген цацрагаар буудангууд хүний биеийн одоо судас очоогүй хэсэг гэж байдгүй шүү дээ тий. Хүний биеэр дүүрэн судас байгаа. Тэрийг гаднаас нь рентген цацрыг шингээгээд авчихаар чиний биеийн дотоод эдийн зургуудыг гаргах боломжтой болчихж байгаа байхгүй. CT scan гэдэг чинь тэр өгөхгүй ерөөсөө. Бидний бие нэг юм тарьдаг шүү дээ. CT-д орох юм тий. MRI-д орох юм. Тэр чинь йодын агуулмжтай юм явж байгаа байхгүй. Зүгээр йод тарингууд гаднаас нь цацраг оронгууд йод тэрийг нь цуснд байгаа йод тэрийг нь өөртөө маш идэвхтэй шингээж аваад тэгээ миний биеэр тархацсан байгаа ч тэгээ миний биеийн яах юм тэр цусны судас бүх энэ бүтцүүдийг маш гоё нарийн гаргаж ирж байгаа. Бүр үнэхээр
гайхалтай санаа байхгүй соол хэрцэн гарч ирсэн санаа бол тэгэд хүн төрөлхтөн юутай хүлд нийлүүлсэн бэ гэхээр одоо цацрагийн эмчилгээ precision medicine буюу одоо наривчлалын анги авах ухаан тий. Өмнө нь бол би зүгээр зөвхөн рентген цацрагаар ингээ яс мас иймэрхүү бүтцүүдийг авдаг байсан бол одоо яаж ийн миний уушгийг 3D-гээр аваад дотор нь тэр идүүд нь тий ямар ингээд юутай наривчлалтаа тогтсон байна гэдгийг авах боломжийг нээж өгсөн ба 1937 он. За ингээд судалгаа 5 жил хийгээд 41 онд албан ёсоор MIT гэдэг алдартай сургууль байдаг шүү дээ. Энэ сургуулийн маань эмнэлэг энэ одоо орчин үеийн цацрагийн одоо ангаах ухааныг албан ёсоор энгийн одоо өдөр тутмын амьдралд хэрэгжилж эхлээд өнөөгийн бидний MRI, CT гэдэг зүйлүүд бий болох үндсийг тавьсан. Үүний ачаар яах нь өнөөдөр бид нар бүх энэ хүний биеийн дотоод бүтэцтэй тархины зураг тэр судасны одоо хялгсан судснууд CT, MRI идраар наривчлалтаа авдаг болсон шүү дээ. Тэрний ачаар яах нь яг нөгөө өвчлөл хаанаас ихсээд байна, юу болж байна гэдэг агуу нарийн мэддэг болсон байна. Ийм чухал нөлөөтэй. За бүр ингээд йодыг нарийн ярих юм бол ерөөсөө ингээд дуусахгүй юм билээ. Яаж юм гэхээр тэр бүхэл энэ цацрагтай йодыг хүний биед эм болгож ууснараа тэр нөгөө нэг мэдээч цацрагийн тун нь бидрийг хордуулаад ахаар амар ийм хэмжээнд биш шүү дээ манайхан тийм. Эм болгож ууснаар бамбаа булчирхайн хор тавдар, төрөө булчирхайн хор тавдар, умаа үзүүний хор тавдар, хөхний хор тавдраа сэргийлдэг юм байна л да. Сэргийлдэг гэдэг нь бүр ингээд нөгөө хор тавдрын үед эм болгож уудаг гэж байгаа байхгүй тодорхой тунгаар. Тэнгүүд яах нь шууд очоод тэнд нөгөө нэг хор тавдар үүсгээд байгаа эргэтнүүдийн нөгөө цацрагтай йод маань очоод цацрагч нь шууд тэр хор тавдартай эсийн одоо физик бүдүүлгээр ярих юм бол тий устгачдаг юм байна л да. Тийм юм имчилгээ хүртэл хийдэг гэж байгаа. Тэгэхээр йод бол ерөөсөө хүнийг хөнөөн гэхээс илүү хүнд ерөөсөө маш хэрэгтэй элементүүд байгаа юм тий. Гэхдээ энд одоо нэвтрүүлгийн төгсгөлд нэг чухал өгүүлбэр хэлэх ёстой нь юу вэ гэхээр түрүү нөгөө Чернобыль дээр хүүхдүүд йодын хордлоход орсон шүү дээ. Йод зунгач нэг үүнтэй адил мэдээж цацрагтай йодын тун хүний биед ороод ихсэх юм бол хортой тий тэр бол хортой. Нөгөө талаас йодыг одоо хэд ихээр хэрэглэх юм бол бамбаа булчирхайн одоо англиар бол hyper бамбаа булчирхайн өвчлөл гэж байгаа юм тий. Гипер бамбаа булчирхайн өвчлөл гэдэг. Хэд их йод авангууд миний бамбаа булчирхай тэнцээ өө эн чинь маш их йод ирээд байна гэдэг йод авах болчдөг байхгүй тийм шууд тэр гейтэ хаачдаг. Тэгээд томордог ийм өвчлөл бас оруулах одоо аюултай байдаг. Тэгэхээр мэдээж багасах юм бол өвчлөлт хүргэн, ихсэх юм бол өвчлөлт хүргэн. Тэгэхээр бид нар зөв тунгаар нь хэрэгжилж явах хэрэгтэй. Зөв тун нь юу вэ? Насанд хүрсэн хүн бол өдөрт 150 микрограмм йод тий. Микрограмм йодыг хэрэгжилж явах хэрэгтэй. Ер нь бол эмчийн заавраар л тий, эмчийн заавраар л ер нь хэрэгжилж явах хэрэгтэй гэсэн. Жирэмсэн эмэгтэй 220 хөгүүл хүн бол 200 микрограмм ч микрограмм гэдэг нь 1 граммыг саяд хуваасан ийм баг хэмжээ. Тэгэхээр зүгээр л давснаасаа л хэрэгэлтэй. За тэгээд яг мэдээ жирэмсэн эмэгтэй байх юм бол яаж болно шүү дээ. Жохон далайн гаралтай бүтээгдэхүүнийхэн хэрэглээ жохон нэмдэг ч юм уу тиймэрхүү байдлаар хэрэгжилж болох нь байна манайхан. Тэгэхээр йод гэж ийм гайхалтай элемент бид нар бүр хар багасаа бүр ингээд юм танил болоод дасан зохицоод өссөн байх нь. Нэг гоё нь одоо энэ гайхалтай элемент өөрөө юуны нейтрон одны мөргөлдөөнөөс ирээд одоо нэг гэсэндээ өнөөдөр орой хэдүүлээ ингээд хоолоо хийхдээ давс хоолоо тэр давсыг хоолндоо хийж байхдаа бодох хэрэгтэй байхгүй. Энд байгаа йод өөрөө хэдэн тэрбум жилийн өмнө хэдэн тэрбум жилийн цаатах нейтрон одны мөргөлдөөнөөс ирсэн шүү гэж бодох юм үнэхээр сонирхолтой байна. Тэрийг би эртний танилынхаа тэрийг би амтуулж гин гэсэн үг шүү дээ. Тий, тэгж бодохоор өстой гоё. Эртний танилынхаа бас түүх намтрыг сонсоод мэдж авсан ч улам хүндэтгэх мэдрэмж төрж байна шүү дээ. Тэгээ 1990 онд одоо чинь 2 тэрбум хүн бүр йодын дутагдлалд өртөжсэн. Тэгээ одоо нөгөө олон оронд оюуны хомсдол төр болж исэн. Тэгээ зөрдөөл тэр нэг йод гэдэг те хитгэн сая яваасан тэр грамм зүйл дутагчснаас болж ийм аюул нүрэлдэг одоо байх жишээний тэгэхээр одоо яг мэдээж тэгээд эмчийн заавраар мэдээж хэрэглэх ёстой тий далайн байцаа байд юм уу тэр далайн загас байд юм уу. За маш сонирхолтой байлаа билгүнэ. Нэвтрүүлгийн нь улам сонирхолтой болоод байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар од мөндрийн алтан гишүүд болон чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй Бекетан Kids ивент итгэж ажиллаа. За нэвтрүүлэг маань NTV од мөндөр радио 107 83.3 гэсэн ослогооноор та бүхэнд хүрлээ. За тэгээд одоо химийн элементүүдийг мэдих тусам одоо юмсыг харахтаа хүртэлтэй өөрөөр ингэж харж
таньдаг, тэ жигнэсээ ингэж таньж мэддэг болж байна. Баярлалаа бэлгүн тэ. Дараагийнхаа дугаараар уулзъя. Баярлалаа, баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагийн банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.